Сайн байцгаана уу? Бидний анхны гэр бүлийн аяллын влогийг үзэж байгаа та бүхэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Манай гэр бүл анхны аяллаараа Вьетнам улсын Натран арлыг зорихоор онгоцны буудал дээр ирсэн байна. Энэ удаад бид нар аяллын зөвлөхөөрөө GTC Mongolia аяллын компанийг сонгосон байгаа. Ингээд та бүхэндээ аяллын тэмдэглэлээ торлуулъя. Нанга. Аа, энэ нөгөө талаар нь. Гайно. Хүүхдүүдтэйгээ аялахаараас гоё юм болгон шинэ болохоор айгу хөөрхөн шинээр хүлээж авах юм тий. Тийм шүү дээ. Ер нь гадагшаа ер нь бид нар чинь нөгөө урлаг соёл, тоглолт, моголт, кино миногаар ингээл гадагшаа дотгошоо зөндөө явдаг. Тэгэл ер нь очоод ер нь бас амралтгүй ажилладаг шүү дээ, тийм. Тэгээд яг нэг амарч байгаа үедээ бас нэг парк марк гэж юм уугаар явдаг. Тэгээд хүүхдүүдээ бас аваад ирсэн бол гэж бас зөндөө боддог. Тэгээ манай хүүхдүүдийн бүгдэнгийнх нь бас анхны одоо онгоцны аялал, одоо нислэг гэх юм уу. Аа, бид хоёр одоо яг бидний гэр бүлийн тэр чигээрээ явж байгаа хамгийн анхны халуун орны далайн эрэг дээрх ажлын биш, яг юм амралтын тий. Яг юм амралтын анхны аялал болж таарж байгаа. Тэгээд бүгдээр айгу тийм сэтгэл догдлолтой. Натрангийн аялал бол одоо юу гэдгийг гэр бүлээрээ аялахад илүү их гоё тохиромжтой, илүү гоё юм яг одоо хүүхдүүдтэйгээ аялахад таарсан. Тэгээ тэнд очиод нөх хүүхдүүд чинь мэдээж л одоо юу гэдгийг түүх дурсгалын одоо сүм музей, тийм байгуул барилга байгууламж гэж үзэхээсээ гадна илүүтэйгээр хүүхдүүд чинь нөгөө юм парк, усан парк ч юм уу, амьтны хүрээлэн ч юм уу, тийм юмнуудад аймар сонирхолтой байгаад байгаа шүү дээ. Тийм болохоор тэр аялал нь их гоё таарч тохирч байгаа энэ Натрангийн аялал. Манай амин иш авсан, аймар гоё асан. За, тэгээд гоё бичлэгтэй маань хамт байгаарай. Манай одоо онгоцоор явж байна одоо. Онгоц яаж явдгийг? Онгоц ингэж явдаг. А энэ ам аймар гоё юм биш үү? Тийм байна уу? За, баяртай. За, баяртай. Ийнхүү манай аялал эхэлж онгоцны буудлын хүлээлгийн танхимд орж ирсэн. Хүүхдүүд онгоцоо ингэж удаан хүлээдэг юм уу гэл ер нь нэлээн гайхсан. Сүүлдээ жоохон залах маягт. За, энэ нөхөр бол зүгээр яг эсрэгээрээ. Сэтгэл хөдлөл нь маш өндөр цэгт. Зүгээр суухгүй марцганаа л байх. Тэр. За, бид хэд одоо нислэгтээ суух гээд гейт онгойхыг хүлээгээд байцгааж байна. Тэгээд яг манай онгоцонд суух гэж байгаа хүмүүсийг ингээд аялагчдыг харангуут маш их гэр бүлүүд ер нь дийлэнх зууны бараг 60 70 руу дөхөхөр нэлээд олон гэр бүлүүд, тэгээд маш олон хүүхдүүд, за манай багатай хавьцаа бүр нярай марай хүүхдүүд гээд ер нь гэр бүлээр айгүй их явцгаад юм байна. Нөгөө зүгээр цэцэрлэг шиг л <laughs> баахан хүүхдүүд аа гэж чарлалдаал манай Нарангац дутахгүй. Өө, нэрээ санаснаас би нөгөө дэлхийн гэр аялагчдын группийн сэтгэгдлүүдийг айгүй их уншсан байхгүй. Аха, гейт онгойчлоо. Тэгээд нөгөө нялх хүүхдтэйгээ явж байгаа үедээ онгоцонд яг нөгөө нислэгийн хугацаанд яг унтах цагийг тааруулж явсан илүү зүгээр байдаг, хүүхэд ингээ унтаад явчихдаг гэж тэгжсэн. Тэгээд ямар ч байсан багыгаа гямдайлгацсан. Өглөөнөөс хойш унтуулаагүй явж байгаа. Тэгээ одоо ааш нь хөдлөөлээ. Тэгээ ороод ямар байх нь харъя даа. За, энэ нөхрийг орж ирээд унтах юм болов уу гэсэн яг унтаж харагдаач. Бүр улам сэргээд. Харин одоо та бүхэндээ Нарангаагаас илүү сэтгэл өндөртэй байгаа хүнийг танилцуулъя. Тэр бол манай Аялхуу. Do ba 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 do do ba do boo do a boo ba do ba do boo boo ba do. Жоохон жингүүд нь мэнгүүд нь гэсэн байт юм уу? Жингүү. Гэт жоохон. Мэдэхгүй одоо үз. Далайн тэрэмжтэй адилхан уу? Ер нь л тийм. Одоо бүр хурдан болохоор ээж тийм үү? Cabin crew is ready for takeoff. A do ba do ba do, do ba do ba do. A do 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 do, a do ba do ba do, a do ba do ba do ba do ba do. A do ba do ba do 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 ba do, yeah. Ийнхүү бидний догдлолтой, хөгжилтэй, нандин дурсамжтай анхны нислэг маань амжилттай болж Вьетнам улсад газардлаа. Аяллын хөтөч маань гадаа хүлээж байгаа. Хамтдаа тийшээ явцгаая. За, бороотой байна даа, бороотой байна даа. Хур хувьтай хүнийг хур дагана аа гэж. За манай хөтөч ирсэн. Сайн сууж ирсэн үү? Сайн Би энэ дээр сарч. Үсээч гэж. Үсч амар секси. Яа ямар. Йоо, хөөе басаарай. Оо энэ дээр нүү. За. За за. Сайн уу? Аа сайн аа. Би зам гэж чинь. Аа за. Энд одоо тэр наган жимстэй байгаа. Ямар гоё юм бэ? Гүж гүжээдтэй. Аа. Тэдний Монголын strawberry. Аа, strawberry юм уу? Аа. Манай аав ийшээ суусан. Аа, аав нь ийшээ суусан аа. Ийшээ аав ийшээ суусан. Оо, тийм үү. Манай аялал анхнаасаа л маш сонирхолтой эхэлж байна. Яагаад гэхээр явж болох бүхий л тээврийн хэрэгслээр бид нар зорчиж явлаа. Онгоцоор нислээ, автобусаар явлаа, завиар явлаа. За тэгээд сүүлд нь арал дээр байрладаг одоо хүн тээвэрлэдэг жижиг түг түг нэртэй машинд суугаад бүх тээврийн хэрэгслийг дамжаад байрлах буудалдаа ирсэн юм. Яа. Йоо, амар. Ямар юм бэ? Аа, ээж нь л. Юу юм хөлөө наач? Бууддаг буу юм шүү. Яа! Тэгээ аа оцтой шүү. Аа, яасан азтай юм бэ? Ой, that's all. Аа. Үгүй. Йоо, яах юм бэ юм? Ой. Ой. Энийг Аа. Йоо, энэ арангагийн байж байгааг хараарай. Йоо, над бүү мууга дараа нь цаашаа болоо. Йоо. Ямар амар юм бэ? Нарангаас ямар амар юм бэ? Ой, that's all. That's all би иш Сайн уу залуусаа. Сайн уу залуусаа. Сайн уу залуусаа. Сайн уу залуусаа. Аа. Сайн уу залуусаа..